За, хуулийн төслийг бол хэлцгийг дэмжиж байгаа маа. Тэгвэл бас хэд хэдэн зүйл байна. Хэд хэдэн. Ерөн зүгээр 2002 онд баталсан хуулийн араас ингэж яваад энэ хуулийнхаа бас хэрэгжилтээр гарч байгаа хүндрэл бэрхшээл сайжруулах зүйлийг нь бас ингээ 3 жил дотор оруулж ирээд ингээд бас сайжруулах гэж явж байгаа нь хамгийн сайн жишээ болж байна. Бидэд урд нь хууль батлаад марчдаг байхгүй. Та хандлагууд байд. Гэхдээ энэ хуулийг чи түрүү жил баталсан учраас энэ жил хурж болохгүй гэдэг ингээ хурж ядаад алдаа гарсан бол дорн засах хэрэгтэй. Ингийн тулд байнгын ажиллагаатай парламент хийж байгаа байхгүй. Тэгээ энэ хандлагыг одоо бид нар бас одоо анхаарч, эвдэж, өөрчилж магадгүй өчтөр баталсан хууль байж болно. Алдаа байна. Бизнест хүндрэл учруулж ивэл өнөөдөр оруулж ирээ засах хэрэгтэй. Гэхдээ мэдээж хууль тогтоомжийн хуулиараа дор хаяж олон нийтийн хэлэлцүүлэг тэр хуулийн процессын үе шат байгаа. Би зүгээр зарчмын хувьд хэлж байгаа. Тэр мартаж болохгүй л гэсэн үг. Тэгэхээр энэний араас бас ингээд хэрэгжилт дээр нь ажиллаж исэн хүмүүс алдаа эндэгдлээ хараад хууль санаачлаад орж ирж байгаа нь туйлын бас сайшаалтай буюу хууль тогтоомжийн хууль дээр бас гарч байгаа том жишг шүү гэдэг зүйлийг би бас энд тэмдэглэж хэлмээр байна. За, гэхдээ бас дотор нь орж байгаа зүйлүүд дээр бас нэг болгоомжилж байгаа зүйлүүд байна. Уг нь Монгол Улсын үндсэн хууль зааснаар зөвхөн иргэд аж ахуйн нэгж байгуулахад тусгай зөвшөөрлөлтөө эсвэл энгийн зөвшөөрлөлтөөр бусад үйл ажиллагааг эрхлэх, чөлөөтэй эрхлэх боломжтой. Гэтэл энэ хуулийн нэмэлт өөрчлөлтөөр харин бид нар жоох ухрах гээд байна уу та. Тусгай зөвшөөрөл, энгийн зөвшөөрлөөс гадна одоо мэдэгдэл гэдэг зүйлтэй болчихлоо. Уг нь энэ мэдэгдэлтэй байна уу, мэдэгдэлгүй юу гэдгээр үл хамааран тэр бизнесийг эрхлэх нь зөв. Энэ эрх чөлөө, энэ эрх нь байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ мэдэгдэлд дурддагтаагүй бизнесүүдийг бас хийнэ гэж болох уу, хийхгүй гэж болох уу. Тэгэхээр бас концепцийн хувьд бас ярилцах зүйл байгаа шүү. А яг гоо зүгээр эрсдлийн төвшөнгөөс нүнлээд шууд одоо чөлөөтэй эрхлэх боломжгүй учраас тодорхой хэмжээний мэдээллийг одоо хөргүүлэх байдлаар энэ бизнесийн үйл ажиллагааг эрхлэх боломжийг олгож байгаа гэдэг байдлаар үе шат руу буюу аажимдаа үндсэн хуулийн дээрх зарчим руу явах гэж ил гэж би ойлгож байгаа. Тэгэхээр магадгүй ингэ цөөн тооны юмнуудыг мэдэгдлээр хичээд бусад үйл ажиллагаануудыг энэ мэдэгдэл дээр ч алга, тусгай зөвшөөрөл дээр ч алга, энгийн зөвшөөрөл дээр ч алга гэд ингээд улам бизнесийг ойлгох юм болчихвээ. Энэ дээр уг нь бол би суур үзэл санааг нь дэмжиж байгаа, хэлэх гээд байгаа санааг. Тэгвэл энэ дээр ажиллаж байгаа ажлын хэсэг, хууль зүйн техник дээр ажиллаж байгаа залуучууд бас анхаарах хэрэгтэй байсан шүү. Би энийг одоо бас хэлмээр байгаа. За, хоёрдугаарт яг гоо дагж байгаа хуулиудыг энэ төр болоод үндсэн төслүүдийг харахад бас анхаарах зайлшгүй шаардлага байна. Галт зэвсгийн хууль, химийн тухай хууль, цөмийн энергийн хууль энэ төр орж байгаа, ашигт математикийн хууль дээр орж байгаа өөрчлөлт энэ тэрийг бол анхаарахгүй бол хит бас одоо задгааруулсан биш шүү. Бас эн чин тодорхой төвшөнд хяналттай байж явах эргээд энэ хуулийн одоо асуудлууд нь бас нарийн бас үзэхгүй бол болохгүй. Тэгэхээр ер нь засгийн газрын яамдуудаас энэ дээр зөвшөөрж байгаа юу? Ялангуяа тэр эрчим хүч, цөмийн энерги энэ төр дээр ашигт малтам луулуурхай яам энэ төр зөвшөөрж байгаа юуныгаа энийг нэг анхаараач гэж хүсэж байгаа. За, хоёрдугаарт яг зүгээр энэ хуулийн бас нэг дутагдaltaй тал байт юм а. Зөвшөөрлүүд хаана очдөг вэ гэхээр сайдын ширээн лөө зөвшөөрөл орохоос өмнө доор нь гаргадаг нэг санал дүгнэлт гаргадаг нэг айхтар институтууд бий. Хамтын шийдвэр гаргадаг. Төрийн дарга нарын одоо цуглар цугладаг. Тэгээд тэр нь хуралдаж өгдөг зөвшөөрлүүд гардггүй тохиолдлооч бий. Тэгэхээр энэ хамтын шийдвэр гаргадаг процессууд энэ дээр бас жоохон харагдахгүй байдаг. Тэгээд ерөн зүгээр сая учрал дарга бас үзэл баримтлалыг танилцуулахад хэлж ин лээ. Засгийн газар 1500 орчим зөвшөөрөл, за 1000 орчим зөвшөөрлийг ингээд 330 руу буулгаад ирсэн боловч 600-аад мэдэгдэл бүртгэл энэ төр байна гэдэг. Байна гэдэг. Гэхдээ энэ зөвшөөрөлтэй адилтгах нэршлийн үйлдэл хамаарат ингэж үүсгэж байгаа нь эрүүгийн үеийн 22-ийн 1 заасан хийх ёсгүй зүйлээ хийж байгаа энэ эрх мэдэл албан тушаалаа уруулж байгаа үйлдэл байхгүй. Ийм нөхдүүдийг төрийн албанаас зайлуулах юм болцоо байхгүй нүү. Нэг талдаа бас 22-ийн 1 бас эрүүгийн үйл чангатчаад байгаа юм. Тэгэхээр магадгүй энгийн болоод зөвшөөрлийг өгөхгүй байгаа энэ асуудал дээр уг нь бол эрүүгийн үйлэхээс илүүтэй шууд төрийн албанаас халдаг баймаар ганцхан санкцтай баймаар. Эрүүжүүлчихээр аль аль тал нь хилж өгдөг. Ингээ гэмт тэргүүд нуугддаг. Төрийн зүйлүүд ингээд байгаад. Хоёрдугаарт энэ яамдуудаас энэ зөвшөөрөл өгдөг юмнуудыг аль болох болмоор байна. Манай хууль зүйн яам бүр зөвшөөрлийн яам болсон шүү дээ. За, зөвшөөрлийн хуулийн, за зөвшөөрлийг ч одоо хамгийн зовлон бэрхшээл нь хамгийн сайн мэдэх хүн сайн зэрэг гишүүн мөн. За, хуулийг хэрхэн яаж боловсруулагдаж, за ажлыг яаж хэлэлцэж явсныг бол бас хамгийн сайн мэдэх нь сайн зэрэг. Яагаад ингэж яриад байна гэхээр, за яг 22 оноос хойш өнөөдөр яагаад учрал дарга битээр ингэ санаачлаад өргөн барих болсон шалтгаан юу гэхээр, анх өргөн барихтаа зөвшөөрлийн хуулийг дагаад нэг 50 хэдэн хууль орж ирсэн, салбар хууль. Тэгээд яагаад хууль батлагснаас хойш түрүү номын чим гишүүнч асуугаад нь хэрэгжилтээр нь ямар асуудал гарсан бэ гэд. Бусад нөгөө зөвшөөрлийн харилцаа зохицуулсан нийт 160 гаруй хууль байгаа юм. Тэгээ нөгөөдүүлийн дагуулж өргөн бариагүйс болоод зөвшөөрлийн хууль дээр ингээд зөвшөөрлөөс хасцсан байтал салбар хууль дээр зөвшөөрөл нь хэвээрээ, одоо тэр нь өргөн баригдаагүй хуулиуд дээр хэвээрээ яваад исэн асуудлууд байгаа. Хамгийн их зовлонтой нь байсан одоо жишээ бол бараг сайнаар юм санаж байгаа бах. Витамины хууль гэдэг. Бид нар ингээд зөвшөөрөл энэ витамин дээр зөвшөөрөл шаардлагагүй гэдэг хас салбар хууль дээр нь зөвшөөрөл байна гэдээ оролцсон. Тэгээ гайлар оруулж ихээр хурааж авдаг. Нөгөө аж ахуй нэг чинь зөвшөөрөл нэгдэг. Энэ байдал тэр 160 гаруй хуульд бүгдээр байсан. Тэгээ анх энэ зөвшөөрлийн хууль өргөн барихтаа нэг 50 гаруй хууль дагалдуулж өргөн барьсан байд. Тэгээ өнөөдөр энэ өргөн барихтаа одоо жишээл 80 хэдэн хууль өргөн барьсан байгаа. Тэгээ энийг яагаад өргөн барихгүй байсан шалтгаан юу гэхээр, зөвшөөрөл гэдэг маань одоо тэр олгож байгаа гар үсэг зурж байгаа хүний хувьд бол ерөөсөө яг хар тамхи шиг л болчиход байгаа байхгүй. Тэрүүгээр их мэдлээ баталгаажуулж идэг. Дунд шатных нь тэрүүгээр авилгалаа авч идэг. За дарга нар нь тэнцээ аль нэг аж ахуй нэгж компаниудын тэр давуу эрхийг нь хадгалж идэг. Ийм асуудал байдаг. Тийм учраас одоо яг энэ яг засгийн газар дээрээ нэлээд одоо манлаал үзүүлж хийж энэ хууль тэр салбар хуулиудыг ингэж давхар ингээ хамаад одоо өнөөдөр өргөн барьсан асуудал байгаад байгаа. За мэдгэл гэдэг шин томьёолыг оруулж ирсэн байна гэж ярьж байна. Энэ бол ерөөсөө л энгийн зөвшөөрлөөс мэдгэл рүү шилжүүлж байгаа. А тэрнээс мэдгэлгээ дахиад шинээр одоо баахан үйл ажиллагаанд оруулаад байгаа юм биш. Нэг ёсондоо одоо жишээл тусгай зөвшөөрөл, зөвшөөрөл, энгийн зөвшөөрөл, мэдгэл гэдэг одоо гурван ангилтай л болж байна гэсэн. Тэгэхээр бид эрсдлийн үнэлгээг нь хийгээд эрсдлийн үнэлгээр нь хамгийн бага эрсдэлнүүдийн бүгдийг мэдгэл рүү эхний ээлжинд хийж байгаа. Явандаа бол манай аж ахуй нэгжүүд ч ойлгоод, иргэд маань ч ойлгоод, одоо эрх бүхий хүмүүс нь ойлгоод тэгэхээр бид мэдгэлийнхэн тоог нэмээд яваад амарх. Зөвшөөрлийн зөвлөл гэж байгаа. Зөвшөөрлийн зөвлөл бол 3 жил тутам нэг удаа аудит хийх ёстой. Аудит хийснийхээ үндсэл дээр зөвшөөрлийнхэн тоог бууруулах, за зарим нэгэн мэдгэл рүү шилжүүлэх, энэ үнэлгээ хийдэг, эрсдлийн үнэлгээ хийдэг аргачлалыг нь хийгээ засгийн газар дээр журмаар тэрийг нь батлаад одоо эрсдлийн үнэлгээний одоо юутай болцсон, одоо шаблон гэх юм уу те, үнэлгээ хийдэг аргачлалтай болцсон байна. За тэгээд тэр эрсдлийн үнэлгээ хийдэг аргачлалтай болсноор бид нар 3 жил тутам айл нэг үйл ажиллагаануудыг мэдгэл болох юм уу эсвэл одоо зөвшөөрлөөс бүр ингээ хасах юм боломжууд бүрдээ явах юм. А гэтэл нөгөө асуудал юу гэхээр нөгөө салбар хуулиудын заавалжгүй давхар хүнддэг нэг юм асуудал үүснэ. За тэр эрүүгийн хуулийн 22-ын 1 бол яалчгүй чухал. Энэ бол одоо яг сайнаатай би санал нийлж байна. Энэ дэр чинь үйл хөдлөл ерөөсөл гарах юм бол нөгөө асуудал үүсчихэд байдаг болохоор ерөөсөө тэр дунд шатны албаагч нь ерөөс хөдлөх дурггүй. А тэгээд хөдлөхгүй болохоор чинь асуудлууд нь шийдэхгүй яваад байдаг асуудал үргэлжлэн хэвээрээ л баг. За баярлалаа. За би тэгээд санаагаа нэг давтчихъя. Тэгээд альва хуулийг баталсны дараах 5 жил хамгийн чухал байдаг. Энэ дээр алдаа оноогоо авал тэр хуулийг дараа нь огцон шинээр бүтэн шинжилээд байх шаардлагагүй болтой. Тэгээ энэ асуудлыг хамгийн одоо шинжлэх ухаанчаар харсан манай Тэмүүжин сайд өөдөөс хараа сууж ил та хууль тогтоомжийн хуулийг. Тэгэхээр энийг хэрэгжүүлж байгаа хамгийн зөв зүйшиг зөвшөөрлийн хуулиас эхэлж шүү гэдэг зүйлийг би бас энэ протоколд үлдээе гэж бодож байна. Хоёрдугаарт энэ зөвшөөрлийг мэргэжлийн холбоо эсвэл эдийн засгийн холбоо юу гэдэг энэ лүү шилжүүлэх процессууд ерөөсөө аль ч хууль дээр байхгүй байгаа. Засгийн газрын хууль, агентлагийн эрх зүйн байдлын хууль болон тэр хуулиуд дээр тодорхой оруулж өгмөр. Засаг зэрэг нэгжийн тухай хууль дээр. Тэгэхээр энийг бас нэг цаашдаа хэдүүлээ анхаарай гэж бодож байна. Хоёрдугаарт хууль зүйн дотоод хэргийн яамнаас хүн байвал тэр харуул хамгаалт болон тэр янз бүрийн зөвшөөрлүүдэд цагдаагийн ерхий газарт өгөө. Одоо хууль зүйн дотоод хэргийн яам бодлогын яам биш бүр үүдэрээ дүүрэн зөвшөөрөл харуул хамгаалтын албаныхыг зогсоодсон зөвшөөрөл өгдөг зөвшөөрлийн хилцтэй болсон явж байгаа шүү. Би одоо үнэхээр санаа зовж байна. Бодлогын яам шиг байгаараа чигүүргийн ерхий чигүүргийн. За сайн зүрх гишүүний асуултанд хариулъя. Мэргэжлийн яг зөвшөөрлийн хууль болон жагсаалтан дээр шууд мэргэжлийн холбоог оруулж болохгүй. Яагаад гэхээр одоо энэ дээр бас нөгөө яг хувийн бишэлтэй уулзаад явхад асуудал үүссэн. Одоо чинь тэнхимлүү тэр самрын зөвшөөрөл мөшөөрл гээл шилжүүлэнгүү дараад нь нөгөө танилтаал авилгал мавилгал гэдэг асуудлууд үүссэн байд. За ассоциац барилгын ассоциац нар бас тийм асуудал үүссэн. Тэгэхээр бид нар зүгээр эрх бүхий байгууллагын гэрээгээр хугацаагаар шилжүүлэх боломжийг бол нэгэж өгөх ёстой. А яг жагсаалтандаа болохоор одоо төрийн эрх бүхий байгууллага нь өөр ороод явах ёстой юм бил. А төрийн эрх бүхий байгууллага нь угаасаа 4 жил болгон солигддог болохоор бас нэг хуулийн дээр нь хууль үйлчилдэг юм бас байгаад идэм биш. Энэ дээр бас нэг сайнаа бас нэг анхаарчмаар юм билээ. За тэр харуул хамгаалттай холбоотой зөвшөөрлийг бол цагдаа руу олох гээд ингээд асуудлууд явсан. Тэгмүүд хууль зүйн яам эсрэг байр суурьтай, цагдаа нар нэг эсрэг байр суурьтай асуудал юун дээр үүссэн бэ гэхээр цагдаагийн байгууллагаас зөвшөөрөл авсан тэр харуул хамгаалтын байгууллага сүүлдээ гүйцэтгэх ажиллагаа явуулаад.